Дайрлцаа Юби комеди Рос Чоу гэсэн. Миний сонсноо Жака хатуулсан гэж бодсон, Флаа хатуулсан гэж бодсон. Заа. Мимнүүд яваад байсан. Цолоо. Ингээд эхний оролцогч цолоог тайснаа ирж байна. Сайн байцгаана уу? Одоо миний энэ комментитор юу нэ Монгол хадмал гарна гэхгүй. Асуултгүй шүү. 2021 он миний хувьд бол ер нь 8. Одоо шууд нэг хүн гарч ирээл зүгээр сууж байгаа хүмүүсээ өөдөөс наржаад бүгдийг дроослаа тэгээд суух юм байна шүү дээ, тэ? Yeah. Нөө би нэг Justin Bieber-ийн орсон нэг юм roasted шүү дээ. Justin Bieber stand up comedy roast гэдээ тавиал болдох бах. Өчтөр бас би бас Netflix-ээр нэг Аз stand up comedy нь бас шоу үзэж байгаа удсан. Тэр жоом яа санагдсан. Гэхдээ энэ бол амар байсан. Яг энэ шил формат юм байна шүү дээ, тэ? I see. Хоёр видео бичлэг цацсан, тэгээд миний үзэн ядагчдын тоо ирс нэмэгдсэн. Тэгээд би хэрвээ ингэ бодож байгаа бол хэрвээ би бүтэн сагаар комеди их байсан бол би юу нүсэх байсан байна. Тийм болохоор би комедиг одоо чөлөөт сагаараа юу нэг дуртай юм гэж боддог. Тэгээд нэг юм анзаарлаа. Би юу нэг дуртай юмаа хийхэр хүмүүс надад дургу байдаг юм байлээ. Оо, sad kick. Тэг миний найз Тайландаас ирээд гоё борлсон байна. Тэгээ бата Тайландаас амжилттай ирсэн та нар одоо түүнийг те 2022 онд Боо Бата гэж битгий дуудаарай. Thank you. Мен да Боо Баки. Thanks for sharing this. Манай клуб нэг юм бичгтэйг хуйл байдаг. За Боо Баки. Тас илүү царайлаг хүн манай клубд байх ирэхгүй. За тэгээд Батагийн дараа Монгол stand up comedy-гийн анхдагчийн нэг Ташуур Дэг байгаа. Дэг даалгад ташээ. Окей. Тэгээ манай Дэгийн Facebook постууд нь бол түүний comedy-гоос илүү сайн шаадаг. Дэг таалагдахгүй байна уу? Хөхөөчтэй. За тэгээ бас ахмадуудын нэг мана Жаки байна. Би ойлгосон го сайхыг. Ахмадууд 2021 онд одоо комедианаар бүтэн цаг ажиллаж эхэлсэн алга ташээ. Өөрөөр хэлбэл ажилгүй. Жакигийн ажлын карьер нь комеди карьер яг ажиллах. Үл хөдлөх зархаа болсон байгаа шүү. Тэгэхээр Жаки бол үнэхээр царайлаг санти хажууд нь зогсож байгаа юм бол. Манай Жаки бол ремакст үл хөдлөхийн борлуулалт хийдэг байсан. Гэтэ Жаки өвшөн чи өөрийгөө борлуулахгүй бол чиний доодох зүйр нь үл хөдлөх боллоо шүү. Мана баяра байнга ярддаг. Би 5 жилийн дараа итэр ах шиг байна. Окей. Тэгээ баяра 5 жилийн дараа царай мота байх юм байна. Яа! За ирсэн үзэгчтэй баярлалаа. Ингээ роус батл явж гээ. За тэгээд золоо буусан чи золоогоос эхэлчихэж байгаа болоо. Манай золоо шүү дээ. Цингэлтэй унтах зорилгоор яг sex podcast-ыг эхлүүлсэн байгаа байхгүй. Тэгээд одоо бол sex podcast-ыг явсаар л байгаа. Оо. Чисэн байгаа байхгүй юу? Тэгээд одоо бол podcast-ыг бас явсаар л байгаа. Манай тэмүүлэнд бурхан бусдаас өндөр байхыг заяасан байгаа байхгүй. Гэхдээ эргэтэнгээс нь аваад. Ихти яаж үдэ таавал. Ойгэл болом уу? За тэгээд батаад эхлэе. За тэгээд лойчсон crew ер нь тайзан дээр гарахад
Батаа бол тайзан дээр яг Жаки болж хувирдаг. Ялтчгүй танил банталт. Танил мэдрэмж. За тэгээд манай Баска ер нь бол бас өнгөрсөн жил 2-3 бичлэгэд заад ер нь олон нийтэд танигдах гад олон бичлэгэ татсан. Тэгээ одоо хинч түүнийг хаанаас чарсан те UB comedy-ийн Баска биш тэгээ таньдаг болсон. Ялангуяа гизэн хараад Баска. За тэгээд манай Ахмад гişүүн Жаки маань ер нь бол Манай Жаки ер нь орон нутагт очихоор яг UB comedy байдаг тийм ганцаараа. А UB comedy дэрхээр ер нь зохиол энд очсон болдог да. За баярлалаа. За баярлалаа. За жоохон тайван юунаа. За үүсэн. Нэг шалтгааныг бас тодруулъя гэж бодож байна. Яагаад ангар маань өнөөдрийн roast-д ороагүй вэ гэвэл эндэртэй гэдгийг мэдээд тэгэл болсон байгаа. Тэгэд ангаргийн нэрний яг эхэнд нь гээ үсэг задлах юм бол гангарга болно. Тэгээ магадгүй энэ ганг ангарх хоёрын ялгаа нь яг эндэл байгаа гэж бодож байна. За тэгээд ахвтаар нь Жакигаас эхлэе. Жаки маань энэ жил одоо он гараад хий насараа 40-тэй. Тэгээд энэ жилээс бол ер нь бол цаасараа ингээд бэлэг өгөхөр хүмүүсийн гинт чочж авдаг нэг тийм агуу үдгэл байдаг штэ тий. Энэ жил бол манай Жаки дэхгүй шууд харвна. Харвна. Тэгээд энэ жил бас хинч Жакигаас одоо эхнэр оосноо гэж асуухгүй. Билгийн чиг хандлага оосноо л гэж асуу. Ёо. Жакигийн гэр цагаансараар 3 одоо хэвэн боов засдаг 5 үедээ. Нэг нь ээжийнх нь, нэг нь аавынх нь, нэг нь Жакигийнх байдаг. Бүгдний нь улсаас үнгүй өгдөг байгаа. За тэгээд. За арийнх нь өндөр л үчи. За Дэгийн одоо амжилттай хэмжүүр нь бол YouTube дээрх бичлэгийнх нь дислайк байдаг. Дислайк авахцмаа Дэгийд бол кайфтай байдаг гэж бодож байна. За цэгийгээ нэг удаа өршөөхөө байхгүй. За яг нэг юм хэлчих. Цэгийг хизээч буудсанд хахаж өгөхгүй. Баяраа ер нь юм хийх болгонд бол амжилттай явна гэж боддог. Боксчин, боксер хичээлж байхдааш тэр циркт ажиллаж байхдааш тэр амжилттай явна гэж бодож байсан. Тэгээ одоо Олимпик комедид бас яг тэгж бодож байгаа. Тэгээ 5 жилийн дараа бол тэгтээ дүүнэртэй бодтой мөрөө цэцгээ гэдэг. Ном зарчл мөнгө болох байх гэж би бодож байна. Дахиад харамсалтай байна. Манай золоо энэ жил бас хамаатан нуттайгаа уулзаж чадхаргүй болсон байгаа. Ирээний хил халдтай байгаа. За Мөнхот бол Мөнхотд ер нь бол хамгийн тохирох ажил бол байгалийн түүхийн музейд одоо бидний өвөгдөөс гэдэг үзэсгэлэн дээр яг манекен болж зогсгоод хамгийн дөрөвчтэй ажил гэж бодож байна. Слаг. Яагаад ийш бодод таав бэ? Одоо бодно штэ. Гинжин, гинжин гэж. Ууг нь бол золоогийн өмссөн малгай, жанжин малгай гэдэг багхгүй юу? Тэг яг золоогийн өмссөн байгаа байдлаар нэрлэхэд бол жинжон малгай гэж. Нэрлж болохоор харагдчихаа. Дэлхий дээрх одоо хамгийн ойлгомжгүй бөгөөд гаж үзэгдэл бол Жак ангараг хоёр хоорондоо англиар ярьж байгааг харах. За тэг ингээд болсон байна. Баярлалаа. Баска да. Ми дан хүн. Most damage. Сайн байна уу Баскаха? Танаас эхэлчээ. DJ Baska is a DJ Khaled without success. Хэрвээ тэр өгсний дараа Devajin-гийн шат
урсдаг биш байх юм бол Баска хаймар уурлан борхон руу. Ийм дэваа ч ингэж юу байсан юм? Золоог цагаан сараар хамаатуудаа золохын тулд шарад руу явдаг. Окей. Бурхан золоо ахаас чи монгол хэлтэй болмоор байна уу, ухаантай болмоор байна уу гэж асуусан чинь золоо ах пош хэлтэй болцоо. Яа. Бид тэрээр жоохон сонсголмотой учраас би жоохон чангаар ярьж өгье. Жакха. Одоо рөөмсөж байгаа шүү Жакха. Жаггүй. Гялалцсан шүдтэй яг л алт. Жагх шихийнхаа өмнө за би нэг гидсэн харчаад ирсэн. Очлоорой. Тэгээ ихчээг баг бахт нь ээж нь байнга цагтдаг байсан. Миний охин цайл сайн сүлсөрөөрэ. Тэгээ их зүглөө асаад левчгийн зүгхийнхаа өмнө хөхөө өвхтөг. Emotional damage. Emotional damage. Boom, bam, boom, bam. Hotarch. Emotional damage. Okay, nice. Batakh baina. Батайхан энэ жокныхын 50% нь бавны тухай. Нөгөө 50% нь бавныл тухай. Окей. Батайхан амьдралдаа хийжсэн хамгийн зөвөн үйлдэл нь бодтой ихтэй мэ хөтлөх. А Монголын нэг хамгийн сайн комедиантэй нэг клуб хамтарч ажиллах бас миний эрэхт бол үнэхээр сайхан байдаг. Гэхдээ өнөөдөр ирээг байна. Таах нэг удаа бэлдээс би хамгийн сайн комедиан болмаар байна гэж хэлсэн чи өө аханд нааш худлаа худлаа сайн нэг өндөр зал өрөөд гууц. Emotional damage. Манай celebrity маань ирсэн маа гэдэг. Аа, флай ганцхан флөвтэй та бүхэндээ сонирхолтой. Би ч юм IC rap мина бэ. Ва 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 ва. Монголын өдөртөө ардын дууны ертөнцид ганц л жавхлан хангалттай. Ойлгохын тулд флаг ихлэж авахлан гэдэг юм идэх хэвээр. Дараа нь дууг нь сонсон байх хэвээр. Дууг нь сонсож байгааг л ахалта дуун дээр нь зөвхөн андэ бол гардаг. Флагийн нэг юм ерөөс ойлгохгүй. Та баян гинжингийн сүдэрт байдаг мөртлөө ягаад хар шил зүгэд идэг нь. Яа нэвэрибэ. Баяра манай баяра удахгүй зомби ток нэ хийх гэж байгаа. Ah!
Манай баярыгийн ганц чаддгүй зүйл нь өөрийнхөө байх. Дэг яг битэр хоёулаа айлын том. Хүсэж гүж юмслэлт. Маа авч бол хүүхд төсэгөө. Дэгэ хаа авч бол ийм хүүхд төсэгөө. Ёо! Дэгэх бол миний мотивашн хэрвээ би сайн комедиан болж чадахгүй бол ямар амжилт аа хүлээж байгааг харж байгаа. Мөгөт тахаа ярий. Мөгөт тахаа өөрийгөө Есүстэй харьцуулдаг. Гэхдээ Есүс тэр хоёрын адилхан зүйл нь иргэн тойронд байгаа хүмүүс нь жадалж алахыг л хүсдэг. Мугатахыг та нар гадных үзмжээр нь бас муухай байна гэж дүгнж болно. Гэхдээ яг танилцаад дотнцоод үзэх юм бол доторх нь бүр муухай. Окей. За за. Баярлаа. Амар. Эв. Эв. Оромын даромын. Эй. За, манайд тэнд сууж ин, тэ. За, эхнээс нь ихдээ золоох. Польшо золоо гэдэг үг инээдэг байх гэсэн үг. Германаар л юусоо инээд төрөх гээд гэсэн үг. Өөр монголоор одоо наатаа болоё гэсэн үг. Золоо ахын монгол хэлний төвшин яг л Jackie ахын англи хэлний төвшөнтэй. Би шандрах үедээ золоохыг боддог. Хүн бас тууштай байвал болд юм байна. Гэхдээ сүүлд нэг зүйлийг ухаарч байгаа. Ганц тууш хангалтгүй юм байна. Анх мөх хатахыг нөгөө нэг инг сарн дээр лайв хийхэд мичин гаргийн бослог гэдэг киноны маркетинг ажил эхэлсэн байр гэж бодсон гэж. Басках түүний хоолой бизнес нарийнхан. Үнэ. Тэр одоо яг л викендийн лав бажд косплей шиг харагдчих. Эсвэл 10 жилийн өмнө викенд болсон ч юм шиг. Үнэ. Тэмүүлэн, за тэмүүлэн дээр өөст бичиж гэж хүмүүс танихгүй маань за дараагийнх нь. Jack сайхэл яг үндэ Remax-аас амвэ өрөө зогссон гэж. Са. Тэр өөрийн онгоц гэдэг тийм ээ тэр бол хүннөөр орон нутгийн онгоц. Баярлалаа, баярлалаа. Үчиг цагаан гүйлсгээрээ. За, Роминд. Бэг ах үзэж гээ. Аралцаагүй шиг. Бэг ах тас хоёр юугаар ажиллах юм бэ? Гү. Хоёлаа 90% нь үхсэн арьснаас тогтдог. Дэг ахыг төрөхөд аав ээж нь нуурлааг. Яг гэвэл угийн нохот болохыг хүсэжсэн. Вай. Амтчих үү дээ. Миний дэг ахын дуртай нэг жоок үү дээ. Дараагийн комедиано тайзан дээр үрэгээд. Ингээд дэг ах юм биш үү? Ингээд
Эхний 3-1 واخхой. Батаа хэдраах дэг ах гэд. Тэгээд дэг ахын карьер нь яваагүй. Жоук нь муу болохоор тэгээд энийг далтлах гэж манай хүн гадааж явдаг. Дөрсгө. She's thank man what the fuck? Та ойлгосон уу? Би ойлгосон. What? What? Жак ах яг зоонт шиг түнтэй байгаа охин хизээч нордгоо. Яа! Жак ахыг гэрэл нархан гэж дууддаг. Шүтнээс нь болоод Jack ах чөлөө цагаар тэтэ орж утас харах дуртай. Зүгээр л тэгэж харагддаг яач юу? Зүгээр тайлбар байхгүй. Jack ах бас нохоо зодонд итгэдэг юм шиг харагддаг. Зүгээр л яач юм те. Jack ах яг үнэндээ амар хөгшөн. Jack ах Чингис хааны гарын усыг өйдөг. Айлсна Jack ах. Йоо ягаад гэвэл та нөө хөшөө. Аа Jack ахыг жоохон бахад солон хар цагаан байсан. Jack ахын зургийг авахд одоо ч хар цагаанаар гардаг. Jack ах тэгээд Jim хоёр юугаар ажиллах юм бэ мэдхүү? Хоёлангаас нь баян хөөс өнөртдөг. Мөх ат дахын нүүр нь яг л 10 жилийн хамгийн артлын ширээ шиг харагддаг. Яа. За Баска ах талах жишээ. Яга да түр атад шатаг. Гин таргалцсан брүслэй шиг те. Басках ямарч бүжиг бүжгэлсэн гидсний бүжиг болдог. Йоо. Наа тийвэл нөгөө та бүдэн. Уу, та 6-ын айд дурын шартас. 6-ын айд шартас нэр та сайхан шинжлэх үг нэ. Сайхан шинжлэлээ. Манд сайхан шинжлэх үг байна. Зөв стрим байж шинжлэлээ. Зураг мөн айл шарц зүйлс нойрлаа шинэхэн. Thank you. Басках жиндер зогсоход уцсныхын дугаар нь гарч ирдэг. Emotional damage. Басках контр тоглох амар дуртай. Ягаад гэвэл зөвхөн контр дээр гүйч чаддаг. Баска ахын хамгийн уух дуртай юу вэ мэдхүү? Мэдхгүй. Манайд. Йоо, яг тийм л нөгөө та бүдүүн тий. Баска ахыг тойрч гарахын тулд шингэний виз авах хэрэгтэй. Ой ээ наа ой. Баска хаяа ягаад ч бие тамирын хувц өмсдөг. Зүгээр л. Би амар гайхдаг. За, баярыг хаан хамгийн аз жаргалтайгаар харж болох вэ? Идрэгийн өр дээр. Баяра баахад хэцүү байдаг. Ягаад гэвэл түүний би энэ аль нь баас вэ, аль нь баяра вэ гэдэг ялгадгүй. Залаахаас болоод шинэ инэтмийн хэмжүүр гарсан. Чи хэр инэттэй вэ? Залоогоос инэттэйгийн хооронд. Тэгээд залаах жоохон нөгөө одоо 30 гарцсан шттэ.
Тэгээд ихнэргүй байхгүй юу? Найз хөнгөө. Тэгээд би гей гэж боддог байхгүй юу? Одоо өмсцэн дээл мэлнээс нь те. Яа чи бэ? Залаах бол яг ингээд одоо ингээд оо би нэрээ нэг юм хэлгээ мартсан биш. Лайка дараагнууд нь жижигхи юу лээ? Stand up урлагийг хошин шогоор авч үзэл залаах бол өнгөт инээд Золоо хаашаач яардгүй ягаад гэвэл хүнд чирэггүй. Бүксиг эмс оролдоход фла яасан ч яах вэ гэдэг дууга зөвхөсөн. Тэгээд ярьчлаад төгш. Флаг ингээд амар сайн зодтолдог гэсэн. Тэгээ ялчгүй юм дуу бичдэг юм чинь сайн зодтолдохгүй л те. Йоо та өөрийнхөө дуу бичих чадвараа зодод өгчлөх үү? Та гинжин рүү залгаад Гинжин рүү залгаад өөрийнхөө ирээдүйн уран бүтээлийн төлөвлөгөөг асуугаад өгч төгөө. Emotional. Хятад сайтаас ингээд онлайнаар гинжин захиалгад флаа урж ирдэг. Ястуулаа шахахгүй тий. Яа. Лагийн дуу хүн байсан бол дэгээ ах. Би тэгээд өнөөдөр нөгөө юу Батаахын рэпер эсвэл үеийнхэн зургийг авчирсан. Спитрил. Сог. Бас залаах. Батаахын хоёр нүд нь ингээд өөр өөр өндөрт байдаг, хэвгүй юу? Тийм учраас батаах нар жаргаж байгааг хоёр удаа хардаг. Тийм. Батаах ирчүүдийн имлэг маш их ордог. Ядаж хэн нэгэнд баава оролдуулахын тулд Тэгээд батаах маш жижигхэн сэдвийг маш урт ярьж байгаа. Батаахын талаар сонирхолтой хоёр факт. Батаах их нэртэй, тэгээ хоёр хүүхэдтэй. Ийм сонирхолтой үн дээ. Тэгээ батаах өөртөө амар их хайртай. Тэгээ сая эмчтэр очиод хоёр хавирга авахгүй гэсэн чинь дахиж хоёрыг авахгүй гэж хэлсэн. За баярлаа. Дараагийн комичны тайлбар нь мөнх. Ирээгүй байгаагаар ангаргаас эхэлж. Мөнх ангаргу ангараг айгуу гоё шүү дээ. Ангаргаас болж одоо ингээ шинэ хэмжүүр гарсан метр 50 гээд. Тэгээ бүх юмыг одоо хэмжиж болно тий. Жишээ нь миний өндөр хэд вэ? Нэг ангараг нэмэх нь 33 см. Улаанбаатарс Эрдэнэ төртөл хэдэн ангараг вэ? 433 ангараг аа. Ангараг үзэж байгаа ах зургатар үзэж байгаа ангарагтай гоё шүү. Хайртай шүү. Чи бол миний жинхэнэ хайртай комедиан. Би бол үнэхээр чамаа хүндэлж авдаг. Муухай бялдаг тий. Яг гоо ангараг кино тоглосон бэлээ.
Засангоо ба 7 ангарах гэдэг шиг. Байза. Ангаргыг бити ингэж хийж ил да та нар. Муухат. Ангаргыг хүмүүс амар сонь Вьетнам засварчтай адилхан гэдэг юм. Би тэгж боддгоо ихгүй Вьетнам барилгачтай адилхан гэж. Ла ангарахтай хайртай шүү. За уламжлалтай дагаа Жаки руу орцгоо. За бүгд хүлээ өснүүлсэн баг шах. Муухат. Жаки лам хоёр юу гараа өөр вэ? Лам их нэртэй. За одоо нэг юм асуулт тань те. 300 кг өргөх хэцүү юу? Эсвэл Жакигийн жоогт нэг хэцүү юу? Яа, амар юм бэ те. Алин таныг рүү өслөөд. Яа гэсэн. Долоо маань ирсэн байна. Яаж явж байгаа та ороод ирсэн энэ чи. Одоо ийм зүйл боллоо л да. Золоо. Золоогийн би ч жижиг бофт байсан юм ба штэ. Одоо том бофт болсон шүү. Золоо нэг удаа маш инээдгүй жоок ярьсан. Нэг удаа тий. Тэгээд азар тэрийг нь хинч сонсоогүй. Учир нь энэ түүний спешиал тоглолт байсан. Яа. Би юу ахгүй. Юу би компьютер ороод 2 сар болчих юм. Намайг хинч танихгүй. Яг л дээгийн шиг ороо 7 жил болж байгаа. Баярлаа. Монголд ер нь дээгий гэсэн нэртэй хүмүүс амар алдартай байналаа тий. Хийлч дээгий тий. Маскин дээгий, номинталстын дээгий. За ингээл болоо ер нь. Баярлаа. Ингээл болоо. Ер нь дээгий Монголын ирээдүйд айгүй том тийм ашигтай зүйл хийгээд байгаа. Өөр шиг хүн бүтээхгүй байгаа. Маш ашигтай зүйл. Монголчууд юм уу? Ажи надад ийм баттай. Монгол түмнийг харж үзсэн баярлалаа дээгий минь. Амар тий. Ингэдэг байхгүй манай одоо баяра манай хайртай дүү найс мен энэ хүмүүс ямар муухай муулт юм дандаа бодлоо ярьж шүү дээ үнэ ярьсаа бүгд баяра ерөөсө өөрийнхөө бичлэгний доор комментүүдийг уншдаг магтсан комментүүдийг ерөөсө уншдаг ягаад гэвэл өөрийнхөө юу бичсэнийг үрлэл цандаг болохоор өнөөдөр гадгаа юм зочин ирсэн байна Wonder Bank-ийн 3 дахь гишүүн Баярлалаа баярлалаа. Ландэ баяр. Гурам бүтээдэч аюугаа сонсдог шүү. Баярлалдаг шүү. Хамгийн гой дуу нэн тий. Боро боро оро оро сай. Гой гой дуудаг шүү миний найз. Найз хэврээс тээ тий. Цагийн өмнө танилцсан. Шууд танил биш болоо шүү. Заац тэгээд дүүр болоод батагийн тухай нэг юм байна. За тэрний талаар юу ч хэлсэн яг хэлэхгүй байж болно гэсэн байна. Яг үе. Тэгээ угаасаа тэгэл яг батаад ингэдэг шүү дээ амир сайн би нэг удаа харсан чинь хүүхдүүд нь амир сэтгэлээр унцсан байсан чинь очин готоо сэтгэлийг наврах гээд би яг таяр аавч мишээ тийм чи хүүхдүүд шууд энийгээ баярлаа гэж амир сайн энэ бодтол чи амир тийм тэгээ батаа 9 ирднэгээ цомог хийсэн тий мэд хүм байна уу баах баах угаасаа за тэгэл болоо за баярлаа ингээ дараагийн комедианыг үрийа за Жаки гоо Йоо яар ортой бэ? За сайн байна уу. За өнөөдөр бас ирсэндээ их баяртай байна. Ягаад гэхээр бас би байгаагүй бол энэ контент хоёр дахин богино байх байсан чинь. Тэгээд бас гоё юм юу? Манай Тэмүүлэн яг нөө насаг дөрчиг хардаад байгаа шүү дээ. Тэг зөхиолч. Тэг би сая баяраа гарсан чиг насаг дөрж нөө шүлгэндээ гардаг нөө миний хин зурх шиг хартаа. Хинцгэн хорх шиг. Мөнх хатыг харсан чинь Ягаад ч юм зүгээр аргалын утаа шиг байна. Так уушлараа захиллаа гэхдээ захиллаа гаасан чинь нэг нь боржгоны буртаал гэдэг шиг. Сага хэр тал харагдаж байна тэгээд. Золоо гаасан чинь ягаад ч юм зүгээр энэ ээжийн дээл гэж нэг. Баска зүгээр хурдан морины унаач хөвчих. Тэс хурдан морь унж үзээгөө жингийн хилэтнес бол. Мөр таагагүй гэдэг хэрэг тий. Равели болохоор зүгээр яг хончин хөөхтэй зүгээр хөөрхөн тий. Гэтэ амар янз бүрийн юм нэг нэг хаяагаар сонсоод санаа нь бодцсон. Яа. Дэг ялч нэг гоё адуучин залуу байгаас тий. Ялч өөр. Оо өтөр морийг харсан уу гэлт. Яасан гэж. Тэр бүр гадар шүрхэж штэ боо өнөдр гэлт. Амар залууч гэдэг штэ. Эйгөө. Цэг бол альчин нэг Монгол сайлчин бүсгөө.
Doğan çim bas sanda. Hüttü güstü ya. Sen sayın mu gattı karsın ya. Hüttüm ne güstü ne doğan temce girdik. Ayet mal mal tık zatı çıdı çıdı. Ümmük sarıya gaz hatlığa hüttü güstü. Hüttü güstü. Muna et sağa stımağa içli. Hüttüm ne güstü doğan temce çi uyuldu. Durun zuğun hüttü ağaçlı. Durun zuğun tevap çağa. Bir saz mu gattı yürün atlas. Комеди хийж ихсэн цагаас нь бас ойр дотн найз нөхөрлж байгаа. Тэгээ та бүхэн бас харж олно л доо би нөгөө хүнтэй яг нөгөө гаднах төрх байдал ерөөсөө ялгаж харьцдаг уу? Хүн бэ нөө албан сайд над нэг хамаагүй. Хүмүүстээ мөнх хатын царай хилээддэг аахгүй юу? Яа яг дахны зам шиг царайтай тий гэд. Тэгээ юу гэсэн үг юм бэ? Дахны замыг бас тийм ухаантай жиж болохгүй юм шүү дээ. За зологийн хамгийн гоё жоок нь өөрийгөө комедиан гэж итгэдэг нь. Яа. Паска бас паска дээрээс хөөрхөн мэдсэн байна. Махны үн нэмэгдэх цагаан сараар ууцны үн нэмэгдэхэд бас паска маань нэгэн бодлыг тейдэг. За. Майч хань байсан бол урзах нэ. Яа. Эс нэр ахаа байхгүй махтаас. Хайгаад байна шүү. За за за. За за за. Юу болоод байна ч яах вэ? Ахгүй шүү дээ. А энэ дэр завэли дэр өмцсөн байна нэрээ. Завэли яг одоо тавс юм шиг харагдчих шиг байна. За за. За за, дэлхий дээр ингээд харь гаргийнхаа ирвэл хамгийн түрүүнд авиалыг устгана. Юм хачин юмтай манусыг харцуулаад байгаа ингээд. Эхэ эхэ. Би нэг хүн дээр лайн бичээг байгаа шүү бахаа. Флаг ус оролдоогүй те. Ягаад гэвэл лаа миний араас гарна. Бүгд тэ бас гэст артист рэпер Флага тайзнаа урьж байна. За бүгд тэ сайн байцгаана уу? Тэгээ UB comedy-гийн тайзан дээр анхудаа гарч ирж байна. Тэгээ ийм олон мундаг мэрэгжлийн comedy-нуудын ардаас гарахар ч юм бас айгүй хэцүү байна. Тэгээ сандрахын ирээр бас шокнд орж ийн л доо. Өнөөдөр бас амьдралдаа сонсч үзээгүү зөндөө шинэ нэрнүүд сонслоо. Равиоли гинэ үү? Тэмүүлэн гэв нү бас нэг юм шинээр сонслоо. Айгу сайн мөнх бат те. Аа ийм залуу. Тэгээ батан өндөр одоо хоёр эмэгтэй оролцож байгаа гэж хэлсэн юм л да. Тэгсэн чинь тэгээ цингэл равиоли хоёр л байсан юм байна те. Хоёр эмэгтэй. Аа хай Синклеон. Ганц эмэгтэй оролцож те. Ганц эмэгтэй оролцож өндөр баг хийхгүй гэж бодож ирсэн байгаа. А тэгэд би өөр нэг тэнд явж байгаад гадуур явж байгаад те энэ тэнд очихороо тэнд байгаа охтууд нь ер нь таалагдгийг хүсдэг байхгүй. Өнөөөр бол би хүсэхгүй байна. Залоогоос эхлэе. Залоод бүгдээ ганц алгасчихэ тэгвэл. За энэ бол түүний амьдралын ганцхан алга ташилт. Золоочтой айгүй сайхан сэтгэлтэй юм. Би бол золон сэтгэлийн амир үнэлдэг. Айгүй сайхан сэтгэлтэй. Миний анхны цомгийн нээлтэр мөр надаас зорж ирж миний цомгийг гар ус суулж авсан байгаа. Тэгээ Витори бол яг амир адилхан хоёлоо амир сайхан сэтгэлтэй хүмүүс. Тэгээ Виториас нэг юмараа бас айгүй адилхан. Витори хоёлоо комедиан биш. Тэгээ стандарт юм уумаар адилхан байж ч жоох тий. Бас араас шал хоёр өөр хүмүүс Витори төс өөр юм зөндөө байгаа. Би комедиан бол чадна. Золон надаа нэг өдөр хөшөө тэр Rolex-ийн цагийг ганц өдөр өгчий гэдээ асуусан байхгүй. Тэгээм би хөшөө яах чам гэсэн чинь харин шар хадаа үзүүлэхэд цаг авах хэрэгтэй гэнэ. Мөнхөт яа ингэ царай гарангуут яг нэг 3 дугаар ангийн үхт өөрийнхөө уран сэтгэмжээр үлөрвэнийг зурсан юм шиг харагдаж байна л та. Марвелийн үлөрвэн гэдэг нь шүү дээ. За батаа
баталгаа найз руугаар өгдө. За баталтаар бол багийн найзууд одоо баг найзлаад 10 хэдэн жил те 2009 оноос хойш гэрч 10 хэдэн жил өнгөрсөн байна. Мань чамд хайртай шүү юм өндөг найз. Ямар новшин 10 хэдэн жил байваа те. Батал гэхдээ маш мундаг комедиан би бол одоо комедиан энэ авиасаар нь батаг амар хүнэлдэг. Гэхдээ батагаас илүү нэг комедиан байгаа. Тэр бол дүүний ихнэр Сэндэр. Зөв жок болгож батата гэрэлсэн байна шүү дээ. Ёо. Энэ маш мундаг комедиан. Хүмүүсийн хүсэмж залуу. Тэ өөрийн гэсэн NFT гаргадаг, өөрийн гэсэн дуу гаргадаг тэ маш мундаг англи хэлэндээ ус цас. Энэ бол идрээ, энэ бол зүгээр л харин бата. За Баска бүтэрч бас танилцаад нэг 2 жил, 2-3 жил болж байгаа хаа. Гэтэ би яг Баскатай анх танилцал надаа Баска гэж хэлсэн болохоос биш би яг Баскагийн нэрийг мэдхгүй ингээд анх харсан бол яг л Баска байхгүй. Оо ямар ч нэр багтахгүй байхгүй ингээд яг нэг ийм залуутай таваар танилцвал хин гэж нэр өхөө. Баска. Баска гэдэг таарч очоо. За манай Баска бол одоо маш бүдүүн хүмүүс дандаа бүдүүн нэр л жоок хийж байна. Манай Баскагийн хувьд бол ноён бонд орол зүгээр л ноён. Гурван бүдүүн амтлаг бол түүний хувьд зүгээр л гурван нормал амтлаг гэж. Түүн Баска хэлсэндээ дэлхий дээрх хамгийн гаж тийм ойлгомжгүй үзэгдэл Жаки хин хоёр үлээ. Ангар хоёр англиар ярих гэсэн тийм үгүй гэсэн. Дэлхийн хамгийн тийм гаж үзэгдэл бол Баската нуугч тоглох. За Жак угаасаа нөөх тийгүү те. Жакгаа өнөдр ох тийхгүй угаасаа миний өгчнийг төрөхт нь угаасаа бурхан хангалттай ийцэн одоо юу ч юм. За баяра. Манай баярад бол маш мундаг залуу та нар бүгдээрээ мэдэх байх. Instagram энэ бүгдээрээ мэдэх баярад нэг алах тийш те. Тэгэл боксинг спортоор амар олон жил хичээлсэн гэж би сонссон. Тэгэл маш дандаа амар цоглог, дандаа мотивашнл юм бичдэг. Тэгэл дандаа ер нь инээж явж идэг. Айгүй тийм эерэг энергтэй мундаг залуу гэж би чам боддог. Тэгтээ тэг яг ингээ харахаар яг нэг 500 ширхэг хүнтэй нэг тийм хөдөөний жижиг тосгоны ангууч юм шиг санагдаад байна. Тийм тасганы ангууч NFT ч юм шиг лээ. Хэрвээ баяра эцэг нэгэн цагт нэг тийм мэрэгжлийн бүжигчин партнертай хамт бүжиглээд 7 хоног болгоны бүтэн сайнд зурагтаар гардаг нэвтрүүлэгт орох юм бол тэр нэвтрүүлгийнх нь ер нь зүгээр л бүжиглээ. Дэгий одоо баг комеди клубийн баг анхны 3 гишүүний нэг гэж явдаг те. Бараг 2017 оноос 14 оноос хойш комеди хийж байгаа. Гэтэ дэгий гарч ярих болгонд энэ ч сууж байгаа хүмүүст энэ нөгөө шин залуу мөн үү? Энэ нөгөө шин залуу. Тэгээ сар шиндээ сайхан шинлээрээ. Яагаад гэнт 16-ой сулчихв? Оо воо воо воо. Зөв батаа зөв реклама хийж гад. Ой. Тот. Окей, тоо зайшл найс контент байна.